Оросын Холбооны улсын Бергауф практик машин гэдэг Гибсон суурьт шаварлага нь бидний урд өмнө нь хэрэглэж ирсэн хар шавар, цагаан замаск гэсэн хоёр төрлийн бүтээгдэхүүнийг нэгтгсэн нэг бүтээгдэхүүн юм аа. Учир нь энэ бүтээгдэхүүн нь Гибсон суурьтай цайвар шаргал өнгөтэй тул шавардсаны дараа цайвар өнгөтэй гөлгөр гадаргууг үүснэ. Мөн шаварлагыг машинаар шүрших болон гараар татаж хэрэглэх тохиромжтой. Энэ бүтээгдэхүүний давуу талууд нь гэвэл машинаар шүршиж таны цагийг 2-3 дахин хэмнэнэ. Мөн өнгө нь цайвар шаргал учир обойг шууд наахад боломжтой. Шаварлагын дараа нэмж замаск татаж таны мөнгийг өрөхгүй. Хуурай холдсон ширхэггүй учир маш гөлгөр гадаргууг үүсгэдэг. Манай хаяг: Баянгол дүүргийн 24 дугаар хороо, тээвэрчдийн гудамж 32-ын Магнус Капиталын баруун талд. Дараагийн хаяг: Сүхбаатар дүүргийн 10 дугаар хороо, цагдаагийн гудамж 100 айл Атлас худалдааны төвийн А1 павильонд. Холбогдох утасны дугаар: 86 11 34 60, 86 11 54 94, 86 11 63 83, 70 15 22 26.